Яг өнөөдөр бид нар ангиараа гадуур гарсан. Бид нэг юу гэх юм бэ? Үзэсгэлэн худалдааны төв рүү явсан. Энд аягүй гоё гоё юмнууд байсан. Ерөнхийдөө бүх л төрлийн байсан. Тавилан, хоол гэж ер нь бүхий л юмнууд байсан. Тэгээд та нар энэ одоо харж байгаа юмнуудыг юу гэж бодож байна? Эдгээрийг та нар сүмнэр гэж бодож байна. Үгүй, эд бүгд торт. Бурхан минь, эдгээрийг торт гэж та нар боддоо. Яг сүүнээ шараж байгаа зү ёо, бурхан минь, яаж ийм торт иддэг вэ л гэж бодсон. Надад бол тэр аягтай торт аймаар гоё харагдсан надад бол. Ёо, бурхан минь, тэгээд би тэр аягүй гоё гоё юмнууд идсэн, зайрмаг идсэн. Би арай бүтэн жилийнхаа зайрмагийг бараг нэг өдрийн дотор идсэн. Тэгээд аймаар гоё байсан. Та нарын минь торт мортыг хараад тэгээд энэ торт идэхээс гадна бас хоол байсан, суши байсан. Яа, бүгдээр л аймаар гоё байсан. Надад бол бүр аймаар гоё байсан. Тэгээд суши нь бол бүр аймаар тасарсан амттай байсан. Гэтэ би бичлэг хийж чадаагүй. Сүүлдээ ядраад бичлэг хийж чадаагүй. Тэгээд авсан хэдэн бичлэгнүүдээ нийлүүлээ би нэг юм бичлэг оруулж гин. Йоо, надад бол өнөөдөр аймаар гоё байсан. Тэгээд энд юу болж исэн? Нөгөө нэг тортны тэмцээн болж исэн. Тэгээд тэднийг алдтай тогооч тэр нэг шүүж исэн. Тэгээд аймаар гоё гоё бараг надад бол энэ тортнууд нь аймаар гоё таалагдсан. Ер нь Азтай тортнууд байсан. Надад бол тэр эхний нөгөө нэг сүмнэр шиг тортнууд нь аягүй гоё таалагдсан. Тэгээ нэг ийм гоё гоё юмнууд үзсэн. Тэгээ нэг иймэрхүү байна да.